Гэр ихэнч нь бүгд Христийн шашинтан уу? Mm. Би зөونی ортодокс гэр бүлт төрсэн. Гэхдээ манай гэр ихэнх нь үнэнс өсөлт Христийн шашинтануд биш. Тэгэ д Библийг уншаж залбирдаггүй. Аа. Тэгмэл та бурхны эцсийн өдрүүдийн ажлыг хийж хүлээж авсан ба. 2020 оны зам. Тухайн үед Альбинад Өөбө төрөх хүчтэй бурхны чоологны зүуднэсээс сэрснэ гэдэг видео үзсэн. Тэр видеонд Ити Есус хэди эргэ ирсэн гэснэ. Сонирхол минь татаад бид хоёр төгс хүчтэй бурхны чуулганы аппыг татж аваад чуулганы ах агч нартай холбогдсон. Чуулганы ах агч нар төгс хүчтэй бурхан олон үг нэг илэрхилж, шүлтэй ажил хийж хэдийн бүлэг ялагчтыг бий болгосныг бидэнд гэрчилсэн. Би их тагдлж төгс хүчтэй бурхны нүлээд үгийг уншаад төгс хүчтэй бурхны өг эрх мэдэл хүч чадлаар дүүрэн бүгд үнэн гэдгийг харж Жيرين хүн иймг илэрхийлж чадахгүй энэ бурхны дуу хоолой гэдгийг -гэд гэд ухаарсан. Төгс хүчт бурхан болоо Иргэн Ирсэ хийцээ Иесус. Дуу бүт хайраа нилээ дорм орж, төгс хүчт бурхны эцэг өдрүүдийн ажиллаг баяртай гар хүл авч, ах ихч нартай байнга онлайнаар цоглоо хийж, бурхны үгийг нөхрөлж байлаа. Аа. Uh -huh. Санан дормгийн төгс хүчт бурхны чуулга нь онлайн цоглоонд оролцоод ортодокс шүтэнүүдэд залбирхгүй байгааг авах хараа ор бурхныг шүтэж эзнээс орوح байх гисэн. Аа аав яага ингэж хэлэхэд та юу утсан бэ? Аав яага ингэж хэлэх нь боров байсан. Төгс хүчт бурхны үгийг уншаад би төгс хүчт бурхан эцэг Есүс хоёр нэг бурхан нэг сүнс гэдгийг мэдчихвэн. Тэд өөр өөр ертөнд өөр өөр ажил хийж байгаа бурхныг төлөөлдөг. Нэг үслийн ертөнд бурхан золио авралын ажил хийхэр Есүс нэрийг авсан. Атэйс өдрөөдөд Бурхан шүүлт цэвэрлэгэний ажил хйихэр махбед болж шин нэр авсан. Төгс хүчт Бурхан бол Эзэн Есүсийг эргэн ирэхт авсан шин нэр юм. Төгс хүчт Бурхан дэтийх нь Эзэн Есүсээс уруулж байгаа юм биш. Эзний эргэн ирэлтэг ухтаавч. Бурхны мөрийг дагах вэ? Гэтэл аав, төгс хүчт Бурхны үгийг уншаагүй. Бурхны ажлыг таних учир төгс хүчт Бурхныг эргэн ирсэн Эзэн Есүс гэж мтэв. Мм. Hmm. Нтаа авта энэ талаар хэлсэн үү? Би тайлбарлах гэж оролдсон ч аав надад ярих боломж ч олгохгүй. Үзэл бодолда тууштай зогсож. Бүр намэг цагнаж. Бидний төгс хүчт бурхны үгийг дахиад уншиж аагаарвал өгтлэн затаад шаранд орох ёстой болсон ч төгс хүчт бурханд итгүүлэхгүй тэлэ тэгнэ гэж хэлсэн. Аавыг ингэж хэлэхэд би цочирдсан. Бетнийг итгүүлэхгүй тулд ийм хорвуг хэлнэ гэж өгдөв төсөлөө. Тэр өдөр аав бидний гэрээс хөөж гаргаад бид ондлохын хувцастайгаа гадаа хідэн цаг суухас харахгүй уусан юм. Тухайн үед би үнэхээр гонсож, бурханд залбирч. Бурхан минь, би багцэрэг сул дараа байгаач, хүчтэй байж энэ бүхнийг туулах хүстайгаа мэдэн Ав яа ч ч сад болсон би танд итгэсээр байхулна. Итгэл хүч чадал хайрлаач гэсэн. Яг тэр үед би бурхны үгний нэг хэсгийг санав. Чи дотороо миний зэргийг тээж итгэдэггүй төрөл төрөсөттэйг нүур толготой зарчимтай байх ёстой. Харин чи миний төлөө твилуу... ямар ч харанхуй хүчэнд бууж өгёсгүй. Төгс замаар алахын тулд миний мэрэгээ ухааныг твш сатанаи ховдтан билих боломжгүй болоо. Миний өмнө зүрх сэтгэлээ байлахад бүх хүчэн чармаалтаа гарга. Би чамаг тайтгаруулж амар амгалан баяр хөөр авчирна. Вархнеугэ зүрх сэтгэлийг dolaцуулж хүч ороход тусалсан. Аа вяач ч саад болсон. Бурхныл гарт байх учраар айх хэрэггүй би бурхны үгөс ойлгосон. Надад ер зөриг мэрэг ухаан хайрлаач гэж бурханд залбирвал энэ хүн цорилтиг тавч чадна. Оонй дара аав намаг байнга цахнач ах ихч нартай холбогдохыг хориглож утсын минь байнга шалгаж ойсон ч аавын хяналтаас мултрахаар чадахгүй хэж ихвчлээ угаалгын өрөө шуршур хонгил цэцэрлэгт ногдож ах ихч нартай чаталч чаддаг байла м эн mm, тийм э бид бурхны үгийг их уншиж байж л тийм дарангууллыг давж гарах итгэлтэй болно м mm, тийм э Ууталгүй бид шинээр эргэстэйг услагчаар бэлтгэжтээ нууц үрг хүлээвсэн ч услах шинээр эргэсэд аачмар нэмэгдэж би тэдэнтэй өдрөр бүр өрөөндөө нөхрөлж цуглаан хийх болсон. Үүнээс олоод аав дахиад л цуглаан хийж байна гэж сэжиглж хяналтаа нэмэгдүүлж миний уцыг шалгаа зохсохгүй. Өрөөндөө ганцаараа байх үед юу хийж байгааг минь харах гэж сэм орж ирдэг байлаа. Бас гэрд хяналтын камер суурилуулж үр эргэтдүүгээр намайг хянуулж хариуд нь бэлэг өгдөг байсан. Заримдаа би чоолгоны болоо үүрэгтэй холбоотой бүхнийг утаснаас нь устгаж чоолгоны групп чатаас түр гардаг байсан ч итгэлээ хэрэгжүүлж байгааг эцэс нь аав мэдсэн. Тэр өдөр аав дахиад л ярих ууж намайг загнаж эхлэн бүр борхныг доромжилсан зүйл хэлэхтэн. Би төсөж чадлагүй Би дүнх ин борхон иргэ ирсэн Иесуст итгэдэг. Төгс хүчтэй борхон хүн төрөлхтнийг аварч биднийг нүгэл гамшихаас чөлөөлэх энэ тулд олон үннийг илэрхийлсэн. Энэ бол авралт хүрэх ганц боломж учраа би итгэлийг хэрэгжүүлэх ёстой. Та төгс хүчтэй борхонд итгэх юм нөлийлох гэд байвал би явж өөр газар амьдрахаас аргагүй болно гээлээ. Аа, аавч нь яасан бэ? Мм, аав юуч хэлээгүү? Түүнээс хойш хэсэгтээ миний итгэлийн талаар багыг юм хилээгүй дарангуулх гэж оролцхоо байлсан. Би энэ бүхэн дооссн гэж бодоод ердөө шорохны өмнөх нам гүм гэдгийг огт төсөлөөгүй. Нэг өдөр би дөнгөж цоглаэ иглүүлж байтал дүүгүйн орж ирээд аав миний уtsx харыг гэж шаардсан гэсэн чинь. Аав өвдөж магадгүй би мэдэж байсан учраас уцаа өгөөгүй. Мм, mm, ууц чинь тань тун хэрэгтэй байжээ. Аа, mm, тийм ээ. Өтсвэл миний хувьд чуулгантай холбогдох төгс хүчт бурхны үгийг унших ганц арга зам байсан. Аа. Mm. Тэмэс би чуулганы нэг ихчтэй яаран холбогдож, гэр бүлийнхээ байдлыг тайлбарлаж, усалч байсан шинээр эргэстэй ихчэд хаваарлж өгчхөд дараа нь би уцаа нуусан. Тэр өдөр аав Нага цахийг урьж авчраад төгс хүчтэй бурханд итгэх юман болиулахыг гуйсан. Биднийг дарангуулхаар ямар арга хэрглэхийг би мэдээгүй. Тэгтэл бурхны зарим үг санаанд орсон юм. Төгс хүчтэй бурхан ингэж хэлсэн байдаг. Хүмүүс дээр бурхны хийдэг ажлын алхам бүрд гаднаа инэн хүмүүсийн хоорондын харилцаа мэд хүний зохицолд үний хөндлөнгөн оролцооноос үүдэлтэй мэд харагддаг. Гэвч нүднээс далдуур ажлын алхам бүр тохиолдож буй юм бөхнө. Бурхны өмнө сатанаи тавьсан бооцоо бөгөөд бурханд гэрчлэл хийхдээ бат зогсохыг хүмүүсээс шаарддаг. Жишээ нь Йовыг шалгасан үеийг авч үзье. Нүднээс далдуур сатан бурхантай мөрийг тавьж байсан бөгөөд Йовд тохиолдсон зүйл нь хүмүүсийн үйл хүмүүсийн хөндлөнгөн оролцоо байсан. Та нарт хийдэг бурхны ажлын алхам бүрийн ард сатана нь бурхантай тавьсан мөрөө байдаг. Энэ бүгдийн ард тэмцэл байдаг. Бурхан ажиллаж, нэг хүнийг халамжилж, тэр хүнийг шинжиж, ивээж, сааш ах үед сатанач бас тувт салахгүй мөрдөж тэр хүнийг хуурч, хорлохыг хичээдэг. Хэрвээ бурхан нэг хүнийг олж авахыг хүсвэл сатан бурхан цаад болж бурхны ажлыг уруу татж үэмүүлж Хохрохор янз бүрийн хор муу залмих ашиглан далд зоригтой хүрхийн төлөө чадах бүхнээ хийн. Энэ зориг нь юу вэ? Бурхан хинийг олж авахыг тэр хүсдэг. Бурханы олж авахыг хүсдэг. Бүх хүнийг тэр өөртөө буулаж авч эзэмшихийг хүсдэг. Тэднийг хянж удирдахыг хүсдэг ба. Ангиснэр тэр хүмүүс сатананыг шүтэж, ёрын муу үйл үлдгэнтэн түнте нэгдэж, Бурханыг эсэргүүцэх юм. Энэ нь сатанаи хорлонтой сэтэл биш гэж үү? Бурхантай тулалдаж, түүний араас мөшгөхдөө сатанаи зорлог бол бурхны хий хий хүсдэг бүх ажлыг нурааж, бурхны олж авахыг хүсдэг хүмүүсийг эзэмдэж хянах, бурхны олж авахыг хүсдэг хүмүүсийг бүрмөсөн устгах явдал юм. Хэрвээ тэднийг устгахгүй бол тэд сатанаи эзэмшилд орж түүгээр ашиглалдаг. Энэ бол түүний зорлог. Гэргийн хэн миний итгэлийг дарангуулж байгаа нь сатананы сорилт садаа байсныг би бурхны үгээс ухаарсан. Сатана намаага бурхныг дагаж бурхнаар авруулхайг хүсэж учраас манай гэрэхийг ашиглан натруу давшилж бурхнаас урвуулахар намаа хүчилсэн. Энэ бол сатананы залжиа явуулаг байсан. Яав сорилт тулах үед сатан яаж даарч давшилж байсныг би бодлоо. Явийн бүхэд хөнгсөөрч өрх хөөгтүүд нь өгч бүх <губийрин> биеэр Ава би hmm. да нь яр хатдаг гарсан. Ийм завланг туулж байхтаа чи яа, бурхныг гэрчэлж, сатаныг швшгэлж чадсан. Явын жишээг давах ёстойхоо би мэдэж байсан. Аав аавга хоёр хичнээн дарангуйл цаат хийсэн ч би төгс хүчтэй бурханд тууштай итгэж, бат зогсож сатаныг швшгэх ёстой. Мм. Бурхны үг бидэнд итгэх хүч чадал өгдөг. Тэг юм шуу. Тэгээд авга ааг чинь төгс хүчтэй бурханд итгэх итгэлийг чинь юу гэж бодсон бэ? Авгааха манай өрөөнд орж ирэнгүүтээ итэхэ болгич ятгахж эхэлсэн. Авгааха та нар эзэн Есүсийг орхиж чуулганд очихгүй байгаа нь эзнээс урагж байгаа хэрэг гэсэн. Хариуд нь би Төгс хүчт бурхан Эзэн Есүс хоёр нэг бурхан. Төгс хүчт бурхан олон сая үг илэрхийлж бурхны 6 сая жилийн удиртлагын төлөвлөгөө Бурхны ажлын 3 үе шатны дотоод түүх, Бурхны нэрсийн нууц гихмит тоо томшгүй олон үнэн нууцыг илчилсэн. Бас хүн төрлөختний нүгэлт байдлын үндэс сатананы завхралд өртсөн бидний бодит байдлыг илчилж, авралын замыг бидэнд харуулсан. Дэлхийд аяар олон хүн төгс хүчтэй Бурхны өв бол үнэн, Бурхны дуу хоолой гэдгийг хүлээн зөвшөөрч эцнийн эргэн ирэлтийг угтаавсан. Тэгэхэр төгс хүчтэй Бурханд итгэснээр эцнээс урагжих гэж та яаж хэлж чадваа? Эцэг Есүсийг ажилла хийхээр ирэх үед олон хүн сүмиг орхиж эцэг Есүсийг дагсан. Тэднийг Яахво бурхнаас урвсан гэж таахилхө. Хүмүүс эцэг эргэж ирсний гэрчлэх үед бурхны дуу хоолойг сонсож эцэснийг дагаж чаддгүй хүмүүсэл эцэснээс уруулж байгаа гэлээ. Ууныг сонсоод авга ах дөрөсхийн уурлаж энийг хараа тугаарэ. Миний үгийг огтхон ч таахгүй гур надад сургамжлах гэж оролдож байна. Энэ намаг элсүүлж чуулганд оруулахыг оролдож байна гэсэн. Дараа ана авыг ахи ихнэр ятахаар оролдож тахуурхсан ёжтай өнгөөр борхонд итгэж бостыг чуулганд элсүүлэхэд цагаа өрхөний орнд босод эмэгтэйчүүч зүгээр л гэрлэлж тогтвортэй гэр бүлтэй болж ажиллаж амьдрах хэрэгтэй гэсэн. Би хрутна Би итгэвч болснаасаа хойш төгс хүчтэй бурхны олоо үгийг уншиж, олон зүйлийг нэвт харж амьдралын утга учир, амьдралдаа эрэлхийлэх утга учиртай зүйл юу болохыг мэдэж авсан. Цар тахал дайнд ачин өсвөлн эрчимжиж байгаа энэ хідэн жилт махан би эн таашаал тав тог бидний аюулгүй байдлыг баталгаажуулж биднийг гамшигаас хамгаалч чадах уу? Бид төгс хүчтэй бурхны ажлыг хүлээн авч Он нэг олж авч нүглэс ангирч байж л гамшиг өгээр бурхан нар хамгаалулж бурханы хаанчлалд орч чадна. Энэ авралт хүрэх ганц зам гэсэн. Мм. Тэтэ таны нөхрөлд ямар хариу өгүүлсэн бэ? Тэтэ ганц ч үг хэлээгүй. Бай. Шийдэмгийн байдлын минь хараад надруу бөөнөрөө дайрахын тулд өвөө өөр нэг авга ах хоёрыг дуудсан. Гэрийг хүн чинь бүгдээрээ таны эсрэг болсно нь том сорилт байсан байх та. Мм. Тийм ээ. Би хятад ах ихчнэр хавчлаг аюул ослтэй нүрд тулаад яаж бат зогсож чаддгийг бодоч яг л хэдэн шиг бурхны гэрчилж сатанаиг швшгэл хийх хүссэн учраа бурханд залбирч бурхан минь ууво болон босод хүн цаашид надад юу их илж хийхийг мэдхгүй намайг итгэл хүч чадлаар дүүргэж гисэн ууво эренгүүтээ дүү бит хоёрыг загнаж Бүр суран бс барай занл хийлж та хоёр төгс хүчтэй бурханд итгэхэ болохгүй бол миний ачаоход байха байл шүү гэсэн. Ууныг сонсоод би дотогроо гэрэн хин бүгдээрээ намайг орхисон ч төгс хүчтэй бурханд итгэх хэ хизээч болохгүй. Итийс ус ингэж хэлсэн. Хүмүүсийн өмнө намайг үгэсгсэн хэнийгч би тэнгэр дэх эцгийнхээ өмнө үг хисгэн Хүн босоод хүмүүгээр амьдрч чадах учир хүмүүс хаягддаг аим шигтэй биш. Харин бурханд хаягдвал бүх зүйлд дуусна. Тэмээс тэгээд яаж ч цаад хийсэн би бурхныг үгэсгэхгүй гэж бодсон. Тэгээ тооштайгаар төгс хүчт бурхан бол жинхэнэ бурхан. Та нарыг юу ч гэсэн төгс хүчт бурханд итгэх хизээч болохгүй гэсэн. Дүүчээс төгс хүчт бурханд итгэх болохгүй гэсэн. Тэнд үйсэн хүмүүс бидний хийсэн зөвлд цочиртож авга аха дүрсхийн уурлаж миний уцай барьж аваад намайг байцааж чи уцаар өдөр бүр хинтээ яриад байна тед хим бэ нэр нь хий уцасны дугаарыг нөгөөдөх теднийг би цагдаад мэдүүлнэ гээд наатад уцаа нээ гэж хэлсэн хариу хэлэхгүй болохоор авга ах улам уурлаж чич бүр найдваргүй болчээ биднийг бүр сонсохгүй нэ сэтгэл мэдрэлийн эмчруу явуулж эмчлэх хэрэгтэй юм байна гэсэн таник ягаад тийм тууштай байгааг тед ойлгоагүй ч тийм ээ тэдний нүдээр бол ихтэл гэдэг ердөө л нэг төрлийн шашны ихтэл үнэмшил борхны төлөө заляас гаргаж өөрсдөөгөө зарлагддаг хүмүүсийг хэвэн бос гэж боддог таран гэр бүлийн босад гişön намайг ээлжлэн загнаж зэмэлсэн ч дүү бит хоёроо гуйваагүй бүр хариу маргаж эцэст нь тэд залхаад гэр гэртэй харсэн дараа нь тэд та хоёрыг даран гулсаар байсан уу тэд ингээд болиагүй хоёр хоногийн дараа төхс хүчтэй бархны чуулганы гутаасан хитэн видеог ав бидэнд үзүүлсэн тэр видеонод хотол чуулганы гүтгэж байгааг мэдчихсэн учраа Их доргو хөрсөн. Би төгс хүчтэй бурханд итгээд удаагүй байж болох ч үгیں оншиж, зарим үн нэг ойлгосон. Нүглэс ангижирч ариусгахдахын тулд явах ёстой зам. Амьдралд эрэлхийлэх утга учиртай зүйл юу болохыг би мэдэж байсан. Би омега бурхны үгэнд үндэслэн хардаг болж, сайн мог баг зэрэг ялхан таньж чаддаг болж. Зарим тал дээр аль хэдийн сайжирч Төгс хүчтэй бурханд итгэх итгэл минь их ашиг тус өгсөн. Би дотоод амар амгалан мэдэрч сэтгэл хангалуун болж. Энэ бол үнэн зам, бурхны зальч чиглүүлж байгаа зам гэдэгт итгэсэн. Тэмээс би аавда та бурхны эцээ өдрүүдийн ажлыг судлаагүйч энэ онлайн цаурахал хутлугэнд итгэхийн. Энэ бол диаволын хутлог. Би жинхэнэ бурханд итгэдэг гэсэнч Аав тэр дарвээ миний үгийг тасалж дахиад л загнаж эхэлсэн. Хожимна аваг ах дахиад л ирж намайг дарамталж эхлэн. Киана чи бидний гэр бүл бид бүгд чамд их хайртай. Бид чиний төлөө л үүнийг хийж байна. Чи дараа нь бидэнт талархна. Энэ чуулганаас аль болох хурдан яв гэсэн. Аваг ахын үг Сатан Йовы ихнэрийг ашиглан Йовыг дайрч давчилж байснаг санагдулсан. Йовы ихнэрэ. Чи одоо ч үнэн ч шударга байдлаа хадгалж байна уу? Бурхныг хараа тэгэд өх гисэн. Гэхдээ Йов ихнэрээх ууг надааг харин амунхаг эмхтээ шиг ярьлаа гэж ихнэрэ зэмэлсэн. Ата манахан намайг бас шахаж цаад хийж байна. Тэд үүнийг миний төлөө хийж байна гэсэн ч Оонондэ намайг альбтаж төгс хүчтэй борхныг орхиулах гэсэн. Би тэдний ходлог хором эхлэлтээс залхаад зүгээр л дуугүй сууж үл ойшоож байлаа. Тэдэнд маша их юм хэлмээр байсан ч намайг сонсхгүйг нь би мэдэж байсан. Шаардлагын дахгүй байгааг хараад ав суран бүсээ авч нүур гарлуу хит хит оролгох гар хорсон өвдөж нойлмс хатар даган орсон. Эцэгтэн тэд дүү бид хоёрын гар утсыг хураан авч бид чоолгонтэй холбодох боломжгүй боллоо. Дараана аа бидний үргэлжлүүлэн хянж. Бурхны үгийг уншихыг оролголоо. Намаа ганцаараа гэн байлахгүй тул аа хаа явсан газар таагч. Тэрч байхгүй цараг минь ажиглаж Намайг юм бодож байгаа юм шиг харагдвал аав тэр бурхнаа бодоод үзээрэй гэж хашхардаг байсан. Аав ч нүр таны бодлыг хянах гэж оролдож байжээ. Тим орчинд чи маш их дарамттай байсан байх та. Тэгсэн. Би төгс хүчит бурхны зарим үгийг сонсён. Итгэхчэд үл итгэхчтэн хоорондоо таарамжгүй нэг нэгнийхээ эсрэг байдаг. Би мэхбэттэй болсон бурханд итгэдэггүй хинч чэтгрэх байдгаас гадна тэд устгахдах болно. Сатан гэж химбэ? Чөтгөрүүд гэж химбэ? Бурханы дайснууд гэж химбэ? Бурханд итгэдэггүй эсрэг хүччд بيتтэй. Бир хүн шүтлэггүй хүмүүсийн мөн чанарыг илчилсэн. Гэр бүлийн хамгийн ойр дотн гэж батдаг байсан ч. Гэр их нөхөө дарлал саад тотгорыг туулаад үүнийг Бурханы өгтө харьцуулаад эцэст нь тэдний үнэн төрхийг олж харсан. Тэд ээдсэнд итгэдэг хэрнэ? Ээдсний иргэн эрэлт гэх чухал зөвлөлтөй тулгараад ирж хайх өчөхөнч хүсэл байгаагүй. Бурхны дуу хоолыг сонсож ээдснэг өгт аваагүй. Бүх шаарлалтай бүх архагийг ашиглан төгс хүчтэй бурханд итгэхэд цаад хийж төгс хүчтэй бурханыг элдвэр шүүж ялалсан. Тэд бол бурханыг үгүй яддаг. Бурханыг эсргүүцдэг хүмүүс. Тэд бурхны дайсан учраас миний ч бас дайсан байсан. Би тэдэнтэй айдал байгаагүй та дарангуулд өртөөд ялган таних чадвартай болчихё. Тэгсэн. Аа. อืม. таййн туршилгын үеэр сул дараа болсон байх тийм үү? Тэгсэн. Гэринх нэ баг зэрэг ялган таних чадсан ч тэтэнд баян хянолж цоглонд оролцоч чадахгүй. Дүүтэйгээ ч сүнслэг асуудлаар ганцаарчлан ярилцах чадалгүй. Цаг хугацаа өнгөрөхөд сул дараа болж эхэлсэн. Тэр үед бурхны үгнийхэсгийг би батцсан. Буу урам хогор, буу сул дараа бай. Би чиний хувьд альваг тодорхой болгоно. Хаанчлалт хүрэх зам тийм ч дартан биш. Юу ч тийм энгийн биш. Чи өрөөлүүдийг амархан авахыг хүсдэг тийм үстэй. Өнөөдр хүм бүр гашуун шалгалттай нүүр тулна. Тийм шалгалтгүйгээр намаг хайрлах зүрх сэтгэл чинь хүчтэй болохгүй бөгөөд намаг их гих жинхэн хайргүй байх болно эдгээр шалгалт багхан орчин нөхцөл төдийхнөөс бүрддэг байсан ч гэсэн хүн бүр тэдгэрийг тулах ёстой эрдөө шалгалтын бэрхшээл нь нэгээс нөгөө хүнд ялгаатай байх болно шалгалтууд бол надаас ирж бэ ёроол бөгөөд танараас хичнээн олон чин үргэлж миний өмнө ирж миний ёроолыг гуин өвдөх сөвдтөк билээ Тэник хүүхдүүд та наар үргэлж сайныг бэлэгтсэн цөөн хідэн үгийг л миний юрол гэж тооцоход нь химээ боддогч гашуун зовлон бол миний юрол үүдийн нэг гэдгийг тандгуй. Миний гашуун зовлон хуваалцдаг хүмүүс миний жаргалыг гарцаагүй хуваалцна. Энэ бол та нарт өгөх миний амлалт, миний юрол юм. Бэрхний үг Намайг дулаацулж бурхан надтай тун ойр байгааг мэдэрсэн. Борхон миний юу бодож юу толж байгааг ойлгож, үгээрээ намайг тайтгаруулж наад дорон зэрэг өгсөн. Тэнгэрийн хаанчлалд ороход маш хэцүү бэрх байдаг. Үнэн зам баян хавчлагад өртөж, гологдож байдгийг шалтгаан нь. Сатан энэ дэлхийг захирдэг, үннийг илэрхийлж, хүн төрлөختнийг аврахаар энэ дэрхийн Бурханд звшөөрдгүй. Бурханыг дагаж, Бурханд итгэхийг хүсвээрдгүй би мэдэж байсан. Үрд өнд нь Бурханыг дагаж, Бурханд итгэгчэд хавчлахад өртдөг. Нигууслийн эринд олон хүн Эзэн Иесус итгэснийхээ төлөө хавчлахад өртөж, бүр амь агссан. Одоо ханчлын эринд Бурхан хүн төрлөختнөд аврахаар дахин махбат болсон. Хятадтад Төкс хүчтэй бурханд итгэдэг тайг го олон хүнийг коммунист нам барьвчилж, хавччих, зодчих, тамалсан ч тэт бурханд тууштай итгэж, бурханыг гэрчлсэр байгаа. Бурханд итгэснийхээ төлөө гэрэхнийхээ ийм хавчлагтай нүур тулаад сатананы өмнө бурханыг гэрчлэх нь миний хувьд маш их нэр төрүн хэрэг байсан. Би зарим бэрхшээлтэй тулгарсан ч өөнд бурхны сайн санаа зориг байсан. Би итгэлгүй сатаны явуулгыг нэвтарч чадахгүй байсан учраас бурхан манай гэр ихний саад хавчлагаар дамжуулан өөрт нь найдаж үннийг ирч хайж ялган танддаг болохоор ажиллаж байжээ. Энэ нөхцөл надад үннийг ойлгож биеийн хэмжээгээ өсөхөд тусалсан. Бурхны сайн санаа зориглыг ухаарад илүү тайвширч төгших мэн багсаж энэ туршилгын үеэр бурханд найт харшитсан. Бурхан миний тал байгаа цагт хэн намайг эсэргүйтсэж сад хийх нь хамаагүй. Та ингэж дарангуулд өртөктөө бурхны үгээр замчлуулаад итгэлтийн улам тууштай болчиё. Тэгсэ. Бурхан талархъя. Тэр үед манайхан биднийг баян хинж хавчж байсан. Бид бурхны үгийг уншиж чадахгүй. Надад муухай байсан болохоор Би зогтох талаар ботж үдсэн. Миний бодлоор зогтхол ганц зам байла. Гэрээсээ явбал итгэлийн хөвий хэрэгжүүлж чадах байсан ч зогтох бүх боломж хаагдсан байсан. Аав үргэлж гертэй байдаг. Ааваас яаж мултрахаа би мэдхгүй. Гэр бүлийн босод гişүнч намайг хянж байсан. Дээрээс надад мөнгө байхгүй. Хаашаа явахаа мэдхгүй намайг зогтвол аав да, ахыгч нарыг цагдаад өгөх байх гэж айж сэтгэлийн гүн хямралд орж үргэлж ойлж тийм байгаага хинтч харуулахыг хүсэвгүй төрөөд би байнгын айцтай амьдарч өрөндөө залбирч байхдаа аав хаалга эвдэж орж ирээд хашгарах вий гэж үргэлж санаа зовж дүү бит хоёрыг загнаж зодох вэ гэж бүр ч их зовж энэ хавчлага хэр удаа үргэлжлэхийг мэдхгүй байла ах ихч наар бүгд тогтмол цугларч үргэгээ гүйцэтгэж чадж байхад надад тийм боломж байхгүй байгааг бодод тэд нь датаархах та борхонд залбирч борхон минь гэрте үннийг хэрэгжүүлэх маш хэцүү байв Би цоглонд оролцож үүргээ чөлөөтэй гүйцэтгэхин тул гэрээсээ явмар байна. Надад зам нээж өгөөч гэсэн. Эцсэд нэг өдрөөр би гэрэхнээсээ болтож утасн дээрээсэ бурхны үгэн хоёр хэсгийг харсан юм. Шалгалтыг туулж байхтаа хүмүүс сул доройволж дотор сүрг байдал тээж бурхны хүсэл болон хэрэгжүүлэлтийн замыг Тодор хой харж чадахгүй байх юм хэвин юм гэвч ямар ч тохиолдолд Йовын адилаар Бурхны ажилд итгэх итгэл чанд байх ёстойг бодоод Бурхныг үгүйсгэх ёсгүй. Эдийгэр Йов өөрөө сулдараа төрсэн өдрөө харааж байсан боловч хүний эндрэлдэх бүх зүйлийг Яхова хайрлсан. Тэднийг бүгдийг нь авч явах нэгэн бол Яхааа мөнгөтгийг тэр үгүйсгээгүй. Түүнийг яаж ч шалахсан тэр энэ итгэлээ хадгалсан. Туршлагадаа чи бурхны үгээр дамжуулан ямар ч цэвэршүүлэлтийг туусан байсан. Төвчлөн дө хүн төрлөختнөөс бурхны шаарддаг зүйл нь тэдний итгэл. Түүнийх их тэдний хайр вэ лээ. Ийм байдлаар ажилласнараа тэр Хүмүүс их хэл хайр тэмүүллийг төгс суулгадаг. Бурхан төгс суулгах ажлыг хүмүүстээр хийдэг бөгөөд хүмүүс үүнийг харж мэдэрч чаддаггүй. Ийм нөхцөлд чиний их хэл шаарлахтай. Өмийг энгийн нүдээр харах боломжгүй үед хүмүүст их хэл шаарлахтай болдог бөгөөд үүлэн өрхөж чадахгүй үед чинь чамд их хэл хэрэгтэй байдаг. Бурхны ажлын талаар тодорхой ойлголтгүй байх үедэ чиний хийх ёстой зүйл бол итгэлтэй байж, дорөө бат зогсож, гэрчлэлд зогсох юм. Йов эцэгт хөрөх үед Бурхан түннт харагдаж, түнтэе ярьсан. Өрөөр хэлбэл итгэл дотроо соолож чи Бурхныг харьч чадах бөгөөд итгэл байгаа цагт бурхан чамайг төгс болгоно итгэл үгүй бол тэр үүнийг хийж чадахгүй чиний үзэлтэд нийцэхгүй олон зүйлэд чамд тохиолддог боловч чи тэдгэрийг хойш тавьж тэдгэр зүйлээс бурханы үйлтийн талаар мэдлэг олж авч чаддаг бөгөөд цвершүүлэлтийн дунд бурханы хайрлыг зүрх сэтгэлээ илчилдэг бол энэ гэрчлэд зогсох үйлээ гэр чин амар тайван махан бийн тав тухд чи дуртай хинч чамайг мөрдөн мушгахгүй чуулгандах ах ихч нар чин чамайг дуулууртай дагдаг бол чи бурхны хайрлаг зүрх сэтгэлээ харуулж чадах уу ийм нөхцөл байдал чамайг сэвэршүүлж чадах уу сэвэршүүлэлтээр л дамжуулан Бурхны гих хайра харуулж чадна. Чиний үзэлтэй нийцдэггүй зүйл тохиолцсон орол чи төгс болгоулж чадна. Олон эсрэг сөрөг зүйлийн үйлчлэлэр мөн сатаны үйлдэл буруушаалт үймэн нэхэлтгэд бүх төрлийн илэрлийг хэрэгснээр сатаны дургүй хөрмээр царайг бурхан чанд тодорхой харуулж энгэснэрээ сатаныг ялган таних сатаныг үдсэн ядаж хаяг чадрыг чинь төгс болгодук амийн ямар сайх уувэ тийм шүү бурхны үгийг уншаад би бурхны санаа зорилыг тодорхой авахарч бурханд итгэхдээ шалгалт цэвэршүүлэлт туулах ёстойгоо ойлгосон ингэж цэвэршүүлэгдэж байжл бид бурханд итгэх чинь хин итгэлийг олж чадна Явийн төвхийг аваад үзье. Яав шалгалт туулж гэрчлэлдээ бат зогссны дараа. Бурхан нөтхий хөтэлн нэмэгдэж, Сатаан швшгтэйгээр сүйлэх хавчин зогцсон. Би Явигийн үлгэр дуурайл болох энэ шалгалтын үеэр бат зогсох ёстойгоо мэдэж байсан ч. Үн хирэ итгэлгүй байгагаа харсэн. Тайван аюулгүй орчинд тагтмал цоглон хийж чадаж байгаа үе. Итгэл минь хүчтэй байж Би бүр юуч тохиолдсон бурхныг бороох хөхгүй гэсэн ч гэрэнхэндэ дарлагтач гертэ ирэх чөлөөгүй хоригдох үедэ сөрөг сэлд ороо болсон. Би бурхнд итгэх болоогүйч үргэлж гомдлоч бэрхшээлээс залсхийх хүсэж тав тухтай амьдрал амар тайван итгэлгийг ирч хайсан. Энэ нь бурхнаас урагдаг уг чанартайг минь харуулсан. Ява ямар тууштай байсныг бодоход Сатан өөрийн сорж өөрлөнд дайрах үед Ява бурханда ахтгамдлагв бурханда ямарч үнцлэлгүй шаардлага тавиагв өөрт нь тэмцэл тохиолдохыг зөвшөөрсөний төлөө бурханд бүрч эргэлзэхв Ява бурхныг доолгоортой дагаж хөндлөсөн би тэгв Бурхан энэ нөхцлөөр намайг сорч миний итгэлийг төгс болгож байгааг ухаар би ухаарсан. Хэрвээ би тав тогтаагаар итгэлээ хэрэгжүүлж, Бурханы бүртүүлсэн нөхцлөөс зайлсхийхийг хүсэж тэтгээрээ суралцахгүй байвэл эцсдээ юу ч үгүй хоцорно. Би жаахан зовж байсан ч Бурхан үргэлж дэргэд байж, намайг залж чиглүүлж байсныг би санасан. Намайг солт орой болоход Бурхны үг намайг тайтаргуулж зөргижулж байсан. Тэмээс би бурханд гомлож яаж болох юм бэ? Би өмс чанаргүй ээч. Би гэрээтнэн хавчтдгүй ах ихчнарт атаархдаг байсан чи. Ада бодоход хэн илүү ихийг олж авах вэ? Тав тух нэг усэл амьдртхэн ихийг олж авах уу? Дарангуй л бэрхшээлт туулдхэн ихийг олж авах уу? Хариулт нь ойлгомжтой. Бүх зүйл бурхны гарт, бурхны зохион байгуулалтаар байдаг. Бурхан утгагүй ажил хийдгүй. Миний амьны өсөлтөд ямар нөхцөл байдал хамгийн сайн нэг би биш. Бурхан л мэднэ. Тиймээс би байд доолууртай байж ирж хайх юмстай. Мм. Mm, Бид бурхны санаа зорилыг ойлгох үедээ туулгууртай байж, бурхны хийдэг бүхэн сайн болохыг хард чаддаг. Тэм шүү. Э? Интгээд дараан та яаж цоглаанд оролцсон бэ? Бир хин нат ат да, зам нээж өгсөн. Аа. Ава нэг их хөдөлгүй ажил олч гарч явах нь их болсон. Тэгээд дүү бит хоёр аюулгүй цоглон хийж, бурхны үгийг нөхрөлж чадддаг болсон. Аавын суулгасан ажиглалтын камерын тухайд бидний эсрэг ажиллахгүй байгаа зөксөхгүй. Үнэн дэ биднийг хамгаалж байсан юм. Өчир н аавын гертэ ирэх болоход ирж байгааг нь бит хоёр камераар хараад цогланд зогсож аавыг явган гута үргэлжлүүлэн нөхрөлдөг байла. Аавы гртэ байхад би ч цогланд оролцож чаддгүй байсан учраас ааваас дэлгээр явах зөвшөөрлөвч. Энэ боломжийг ашиглан гадаа парк дээр нөхрөлдөг байсан. Аа сайн байна. 2022 онд чолгоны өдрөдөгч шинээр эрэгстэйг условлохоор намайг томилж дараа нь би заавргач болоод Аав дарамталж саад болж байсан ч үргэв гүйцтгсээр байсан. Энэ туршлага таныг бурханд улам итгэдэг болгожээ. Би бурхны үгийг туулж, бурхны төгсгөөч мэрэг ухааныг харж, бурханд итгэх итгэлтэй болж. Бурханд найдаж сурч, асуудлаа шийдвэрлэхин тулд бурхны үгийг бие тань эдэж овч. Бас бурханд итгэдэггүй гэргийнхнээ ялхан таньж, тэдэнтэй яаж харьцахаа мэдэж авсан. Би тав тухтай амьдарсан бол ийм зүйлд мэдэж авахгүй байсан. Бурхны ажил маш гайхалтай бодтой. Төгс хүчтэй бурханд чин сэтгэлээсээ талархаж байна. Бурхан талархъя. Бурхан талархъя.